үндсэн асуулт асууя. Ер нь оюутлах бол маш том одоо мега төсөл. За мэдээж төслийн ач холбогдлыг бол одоо энд ярих нь илүү цаха цаг өрөхгүй. Ер нь оюутлагын төслийг сайжруулад явах хэрэгтэй гэдэгтээ бид бүгд санал нийлж байгаа. Сайжруулахын тулд энэ асуудлаа бид нар маш сайн мэдэх хэрэгтэй өөрсдөө. Би энэ Эрдэнэт оюутлагыг харьцуулсан ийм судалгааны ажил хийж байна л да. Тэгээд энэ судалгааныхаа ажлыг би бас энэ ажлын хэсэг төр хорооныханд одоо үгэй гэж бодож байна. Гэрээний заалт бүрээр нь судалсан байгаа. Жишээлхэд Эрдэнэт дээр яг ямар гэрээ хийсэн, оюутлагоо дээр яасан, анх хөрөнгө оруулалт нь яаж бүтсэн. Одоо Эрдэнтийнх бол жишээлхэд хөрөнгө оруулагч тал өөрсдөө шууд хөрөнгө оруулчихсан. Өөрөөр хэл бид нар ярьдаг equity investment гэсэн. А оюутлагоо бол зээлийн санхүүжилт дээр буюу debt finance. Тэгэхээр гол асуудал бол эндээ л байгаад байгаа маа. Энэ хамгийн хүндрэлтэй чинь одоо ерөөс яг энэ зээлийн санхүүжилт. Тэгэхээр цаашдаа бүтээгдэхүүнээ бас яаж хуваах юм? Энэ хамтарсан компанийн удирдлага зохион байгуулалт ямар байх юм? Ямар бүтээн байгуулалтууд хийгдчихсэн ингээд энэ хоёр төслийг бид нар харьцуулж байгаа. Энэ хоёр өөр цаг үед, хоёр нийгэм эдийн засгийн өөр үед байсан ч гэсэн эдрэг энэ бол гэрээний үндсэн зүйл заалтыг бид нар заавал одоо Эрдэнэттэй харьцуулах хэрэгтэй. Сайн Нямбатар сайдэр Эрдэнэттэр ямар их татвар төлж, ямар их үр ашиг гарч байгааг одоо хэлсэн. Гэтэл бидний гол бухимдал бол оюутлагоо дээр одоо асуудал бол үүсээд байна. Тэгэхээр энэ би нэг зүйлийг тодорхой нэг зүйл асуумаар байна. Энэ гүний уурхай чинь цаашдаа ер нь яг хідэн үе шаттай байх юм бэ? Энэ хэрхэн ашиглах бид нар мэдээлэл алга. Одоо бол жишээлхэд 12.2 тэрбум болно гэд 70 уурхай гарцсан. Цаашдаа эн чинь маш олон одоо хэсгүүд дээр ингээ олон олон гүний уурхаанууд нь ингээд баахан зардлууд дахиад мэдэгдэхгүй гараад ирэх юм байгаа мó энийг нэг хэлж өгөөч ээ. Одон төв хүн нэмэлт юм уу? Дээрэс нь энэ бид нар зэсийн баяжмлаа баяжмлынхаа агуулмжийг нь тодорхойлох ийм лаборатори бол би зүгээр байхгүй байгаа гэж бодож байгаа. Энэ юу нэ лаборатори гэж юм байдаг юм уу? Эсвэл зөвхөн одоо энэ мэдээлэл төснөөс хятад энэ Австралийн лабораторид энэ баяжмлынхаа юуг тодорхойлуулдаг юм уу? Баяжмлын одоо тодорхой агуулмжаа мэдэхгүй учраас яг борлуулалт нь хэд болоод байгаа. Энэ бол маш харанхуй байна л да. Дээрэс нь энэ туузын 9 гишүүний чинь 3 нь одоо ямар ч одоо эрх мэдэл байхгүй, санхүүжилт, тэр гэрээ менежмент зэрэгт нь одоо шууд оролцох юм боломжгүй. Тийм учраас энэ дээр цаашдаа ер нь яаж одоо энэ асуудлыг сайжруулах юм бэ гэдгийг л одоо энэ хоёр гурван зүйлийг асуумаар байна. За хэн хариулах вэ? Энэс за Нямбатар сайд. Та юу гэж асуулаа? А тий. За. За би сүүлийнхэн асуултнаас хариулчих. Юу яаж оюутлагын төслийн хэрэгжилтийн явц дээр бид нар сая 3 дугаар сарын 5-6-ны өдрүүдэд очиж ажилласан. За, Монгол Улсын татварын байгууллагын одоо нэг салбар энэ оюутлагын яг уурхайн үүдэнд бас байгуулагдаад ажиллаж байгаа. Одоо баг энэ сард та ашиглалтанд орсон байгаа. Хуучин бол яадаг байсан байгаар олборлт хийгдсэн баяжмлын уутны бүрээс дээжийг аваад Улаанбаатар хотод болон Гайлийн мэрэгсэн лаборатори мөн СЧС-ийн лабораториудад харьцуулсан шинжилгээгээд дундаж агуулгаар нь татвар ногдуулах ийм ажлыг зохион байгуулдаг гэсэн. Одоо тэр татварын байгууллагын бас нэг шин төсөл хэрэгжсэний үндсэн дээр үүдэнд нь яг өөр нэгэн Гайлийн лаборатори газар дээр нь ажиллаж байгаа. Бидрийг яг очоод газар дээр нь ингээд ажиллаад үзэхэд нэг тон хөдрийн баяжмал нэг дунджаар яг тухайн үеийн гарц тэр өдрийн гарц бол нэг 22 орчим грамм нэг тон хөдрийн баяжмал одоо алтны агуулга агуулгаж байна гэсэн ийм одоо сорчийн дүн тайланг үзүүлж байгаа. За гүний уурхай цаашаа 6 үе шаттай хөгжих юм байлээ. Хьюго лифт 1-2, софт хьюго 1-2, тэгээд хэрүүгө гих мэт ийм нэршлиүүдтэйгээр ингээ цаашаа үргэлжлэх юм байлээ. Энэ үргэлжлэх явцад энэ гүний уурхай бүтээн байгуулалтад бас бидний дахиад нэг хилцээрийн том сэдв болж орох Ontri гэж Ontri Gold гэдэг компани лицензийн талбай энэ оюутлагын ордын бүлэг ордынх нь одоо тэр техник эдийн засгийн үнэлэл бас дурдахтсан явж байгаа. Энэ 2009-10 оны нөгөө хөрөнгө оруулалтын гэрээ, хувь нийлүүлэгчдийн гэрээнд энэ
онтригийн асуудал бол дурдахтаг байвдаг. Сүүлд 2015 онд нөгөө далдуурхан бүтээн байгуулалтын төлөвлөгөө хийх үед онтригийн талбайг оролцуулаад бүлэг ордоор нь одоо техник эдийн засгийн үндэслэлээ бас тооцсон зүйл байгаа. Цаашид үндсэндээ таны одоо асууснаар бол далдуурхан бүтээн байгуулалт маань 6 үе шаттай хэрэгжих юм байна. Одоо бол Хьюго лифт нэгэ үндсэндээ нэвтрэлт хийгээд тэгээд энэ оны 6 дугаар сарын сүүлээс эхлээд далдуурхан бүтээн байгуулалтын эхний олборлолт буюу нөгөө улаар огтлох гэж нэрлэж байгаа. Би одоо уул уурхаан мэрэгжлийн хүн биш учраас бидэнд өгсөн одоо нэр томьёоны ойлголтоор бол улаар огтлох тэр олборлолтынхаа одоо ажлыг эхлэхэд үндсэндээ бэлтгэл ажил хангагдж байгаа. 22 онд бол гүний уурхаан бүтээн байгуулалтын одоо ажил бүрэн дуусаж гүний уурхаан бүтээн байгуулалтын ажил бол одоо бүрэн хүчин чадлаараа ажиллана. Бүрэн хүчин чадлаараа ажиллаад эхлэхээр ил уурхаан бүтээн байгуулалтынхаа олборлолтын хэмжээг багасгаж гүний уурхаан бүтээн олборлолтынхаа хэмжээг ихсгэх юм тохируулгатай явж гал гэдэг зүйлийг хэлсэн. Тэгэхээр бид нар цаашид би нэг зүйл хэлээд байгаа түрүүн бием цогтөгч шинж хөндөөдсөн. Энэ бид нар нөгөө Нямбат сайд гүцэж орлоо. А болохгүй. Юу одон төе гүшүү яг зүйл асуудал хөндөд байгаа. Эн чинь одоо энэ үе шаттай гүний урхаан ажлуудыг цаашаа үргэлжлүүлэх тоолонд энэ саяны тэр 5.1 дээр эхлээд гүний урхаан юу төсөв батлагдсан байсан. Энэ маань одоо 6.1 болж байгаа. 6.1 гэдэг хэтрэлтийг бид нар бас үлэн зөвшөөрөхгүй явж байгаа. Энэ цаашид ингээд ойдлогоо төсөл маань өөрө үргэлжлэх хэрээр тодорхой зорилтод одоо тэр цоонуудыг ашиглах тоолонд мэдээж хэрэг олборлолтын зардлууд нэмэгдээд явнаа л гэсэн би ийм ойлголтыг авсан. За хоёрдугаар цай бием цогтөгшөө нэг маш чухал асуудал хөндсөн. Тэр юу гэхээр бид өрөөс нөгөө анхны тэр 9 оны зав санхүүгийн завар дээр л амнаатаа 5 гэл төгсснээс болоод асуудал үүсээд байгаа. Эрдэнэ болохоор өс нэмэгдэх татвараар өнөөдөр яг адилхан юуны зэсийн баяжимлаа Эрдэнэ 20% төлж байгаа. Ойдлогоо 5% төлж байгаа. Асуудлын гол оршоод байгаа. За санхүүгийн гомдох шүү.